тийм асуугаад тахыг. Тийм асуухаас өмнө бас хуулийн төсөл танилцуулж орж ирж байгаа 5 хүний бүрэлдэхүүнтэй сууж байгаа юм байна. Тэгээд дунд нь сууж байгаа 3 хүнээс нь та 3 ямар нэгэн байдлаар улс төрийн намын тэр дундаа манай Монгол Ардын намыг улс төрийн албан тушаал хашиж байгаа юу гэдэг асуулт. Хоёр захын хүн яагаад вэ гэвэл хоёулаа төрийн тусгай албан агч байгаа учраас би энэ асуултыг асуух нь зохисгүй гэж бодож нэг. За тэр асуултанд хариулаарай гэж хүсгээд байна. За хоёрдугаарт гэвэл ерөнхийлөгч ингэж хууль тогтоох байгууллагын гишүүнийг эргүүлэн татах асуудлаар ингэж санал гаргах ийм одоо хуулийн төсөл санаачилж байгаа нь эрх мэдлийн хуваарлтын зарчимд харьцахгүй юу? Би ойлголоо тэр үндсэн хуулийн дээр ингээ заасан, ерөнхийлөгч хуулийн дээр ингээ заасан гэдгийг бол хуулийн залтуудыг ойлголоо. Гэхдээ энэ нь ерөнхийлөгчд хил хязгааргүй, хамаа замраагүй бүх хуулийг санаачил гэсэн үг биш гэдгийг та бүхэн маш сайн мэдж байгаа. Бүгдээрээ мэдж байгаа. Эрх мэдлийн хяналт тэнцэл гэдэг дотроо байх ёстой гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр яг энэ эрх мэдлийн хуваарлтын зарчимд харьцахгүй юу гэдэг асуултанд маш тодорхой хариулт өгөөч гэсэн үг. Хоёрдугаарт энэ хуулийн төсөлд боддоор ёс зүйг сайжруулах уу, эсвэл улс төрийн өрсөлдөгчөө шахах зэвсэг хэрэгсэл болох уу? Болохгүй гэвэл яг энэ дээр та нар өөрсдөө баталгаа өгчдөг үү? Ялангуяа энэ удаагийн парламент 5 улс төрийн намын төлөөлөл оролцсон. Бид нар энэ парламентыг ийм одоо багтаа хэмжээнд томруулах гэж оролцсон ийм одоо үндсэн хуулийн өөрчлөлт гэдгийг бас та бүхэн маш сайн мэдж байгаа. Энэ нь эргээд жижиг бусад улс төрийн намуудыг дөнгөж байж байгаа, дөнгөж парламентод орж ирж байгаа энэ улс төрийн намуудыг яг улс төрийн арга хэрэгсэл болгоод эргээд буцааж тараагаад зөвхөн одоо томоохон улс төрийн намуудын өөрсдийнх нь үзмжээр явдаг ийм одоо улс төрийн хүчин болгож энэ олон намын тогтолцоог чинь сөргөөр нөлөөлөхгүй юу? Энийг юу гэж харж байгаа вэ? За дараагийн ёс зүйн хариуцлагыг парламентод өөрт нь бий болгох боломжийг яагаад парламентод өөрт нь олохгүй ерөнхийлөгчийн эрхийг эдлээд байгаа вэ? Үүнтэй холбоотой нэг асуудал гарч ирнэ. Үндсэн хуулийн эрх зүй талаасаа ерөнхийлөгч үндсэн 3 чиг үүргийг хэрэгжүүлдэг гэж үзэж байгаа. Баталгааны чиг үүргийг хэрэгжүүлдэг, зохицуулагчийн чиг үүргийг хэрэгжүүлдэг, хяналтын чиг үүргийг хэрэгжүүлдэг. Энэ гурвын алинх нь хүрээнд энэ хуулийн төслийг санаачлаад байгаа вэ гэсэн юм асуулт. За хариулъя. Ажлын хэсгийн 2 номер. Баасан жаргал гишүүний асуултанд хариулъя. Та үндсэндээ 4 асуулт тавилаа. Монгол улсын үндсэн хуулиа барьж бид нар одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжоо бариул жижиг нам том нам гэдэг ойлголт лав хууль зүйн хувьд байхгүй. Та жижиг нам гэж хөндлөө. Улсын хурал суудал бүхий нам, суудал бүхий биш нам л гэдэг 2 ойлголт байна. Монгол улсын үндсэн хуулиар 2 дугаарт эрх мэдлийн хувьд эн чинь харин Монгол улсын үндсэн хуульд хэрвээ оруулах зөвхөн ерөнхийлөгч энэ хуулийг санаачлна. Их хурлын гишүүн санаачлах эрх байхгүй. Яагаад гэвэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын хуулиар хязгаарлагдчихсан. Засгийн газар хязгаарлагдчихсан. 26 дугаар зүйлд байж байгаа хууль санаачлах эрх одоо хүртэл хүчин төгөлдөр байгаа гэж бид нар харж байгаа. Ерөнхийлөгчийн хувьд. Үндсэн хуулиа өөрчилчихөөгүй бол. Өөрчилчүүл тэр бол болно. Мэдээж хэрэг. 3 дугаарт парламентод харин энэ эрхийг үлдээж байгаа юм. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгч өнгөрсөн хугацаанд 2021 оноос хойш та хэдэн хуулийн төсөл санаачилсан бэ? Та нарыг хараад үзээрэй. Би хуулийн зөвлөхийн хувьд тэр ажиллаж байхад хууль санаачлах энэ ёс зүйн хувьд хязгаарлалт, хуулиар бол хязгаарлалт байхгүй. Бид нар хийх гэж үзсэн. Гэхдээ бүр хязгааргүй нээчихсэн байгаа. Би түрүүн бас уншиж өгсөн. Хаалт бол хязгаарлалт бол байхгүй байгаа юм байлээ шүү. Энийг их хурл маань өөрсдөө бас анзаарч шийдэх ёстой байх. Яаж шийдэх бол их хурлын өөрийн эрхийн асуудал. Ерөнхийлөгчийн хуулиар бас нээлттэй хууль санаачлах эрх. Энийг үндсэн хуульд 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрөх журмын хуулиар энэ эрхийг санаачлах эрхийг зөвхөн үүргийг буюу эрхийг хүнд өгсөн бэхээр засгийн газар төгссөн. Засгийн газар төгссөн. Ерөнхийлөгч өөрөө санаачлахгүй. 4 дугаарт та бас хэллээ. Ёс зүйн хянах энэ эрх рүү халдаад байгаа юмгүй. Харин эсэргээр энэ эрхийн их хурл маань өөрсдөө тогтоогооч гэж. Ёс зүйн дүрмээ шинжилээ. Тэгвэл хууль байх уу, дүрм байх уу та бүхний онцгой бүр эрхийн асуудал.
Улсын их хурлын онцгой бүр эрхийн асуудал. Онцгой бүр эрхийн асуудал. Монгол Улсын үндсэн хууль заасны дагуу Улсын их хурлын гишүүнийг игүүлэн татах гэдэг нэр томьёо 92 онд ч байсан, 19 онд тодруулахдаа цэц рүү хандах. Гэхдээ би түрүүн бас яриан дээр дурддагцсан. 92 оноос хойш энэ 7 тохиолдолд төр мандах гишүүнээс ихсүүлээд нямд орж гишүүнийг хүртлэх энэ асуудал болгон өөрөө дандаа иргэний мэдээлэлэр шүү. Одоо ч нээлттэй. Өөрөөр хэлбэл үндсэн хууль ийм цэцэд маргаан энэ шийдвэрлэх хууль, цэцгийн хуулиудаар эдгээр маань нээлттэй байж байгаа. Хэн хүссэн иргэн хандаж болно шүү. За. За 3 номер. Асуулт дутуу байна, хариулт дутуу байна гэдэг. Та асуултаа тодруулъя да. За. Баасан жаргал гишүүний микрофоныг өгөөрэй. Улс төрийн намын гишүүнчлэлтэй юу? Улс төрийн намын удирдах зөвлөл болон бусад төрлийн албан тушаал улс төрийн намд хашдаггүй Монгол Ардын намд. За хариулъя. 3 номер. Улс төрийн намын харьяалт хамаардаг удирдах зөвлөлийн гишүүн үндсэн хуулиар олгоцсон эрхээ эдэлж байгаа. За баярлалаа. За 4. Ажлын хэсгийн 4. За Монгол Улсын ерөнхийлөгчийн орон нутаг хариуцсан зөвлөх бол улс төрийн албан тушаалтан байдаг. Намын яриалтай үндсэн хууль заасан. За дээр нь одоо багварлын гишүүнээр ажиллаж байгаа. За ажлын хэсгийн 5. За ерөнхийлөгчийн намын газрын хуулийн бодлогын газрын дарга мөнх болд ямар нэгэн улс төрийн намын гишүүнчлэл байхгүй. За баасан жаргал гишүүн тодруулъя. За би тодруулъя. Би яагаад энэ асуултыг асуусан бэ гэвэл ерөнхийлөгч улс төрийн намын харьяаллаасаа түтгэлцэх ёстой байдаг. Үний эрэхтэй өөрөө түтгэлцсэн боловч баг нь тэр чигээр улс төрийн намын албан тушаал улс төрийн намын гишүүнчлэлтэй байгааг бүгдээрээ харж байгаа. Харж байгаа боловч хараагүй юм шиг байсан учраас би өнөөдөр энийг зориуд микрофон дээр асууж байгаа. Бид нар ингэж дандаа бие бинийгээ хуурдаг шít. Ингэж нүглийн нүдийг гурилаар хуурж явдаг шít. Тэгчээд одоо ингэж ийм хууль оруулж ирчээд энийг их хурл өөрөө л мэднэ үзгээд хэрвээ их хурл өөрөө мэднэ гэж байгаа бол тэгвэл та нар энэ хуулиа татаад авчих. Бид нар өөрсдөө мэдээ. 1. Би байр суурилэр хэлж хүлээж агаарай. 2 дугаарт асуултанд маш тодорхой хариул. Яг нэг өөдөөс хичээл заагаад би таны зааж байгаа хичээлүүд би зөндөө сууж исэн. Би мэдчихэе. Гэхдээ хэдийгээр үндсэн хуулинд тэгж эрх хэмжээг нь тодорхойгүйгээр ерөнхийлөгчд бүх төрлийн хуулийг санаачлахаар оруулж байгаа гэдэг нь өөрөө одоо бүх хуулийг санаачилж болно гэсэн үг биш гэдгийг та өөрөө маш сайн мэдж байгаа шүү дээ. Багш байж шүү дээ. За ажлын хэсгийн 2 номер. За баярлалаа. Баасан жаргал гишүүний асуултанд хариулъя. Та асуусан учраас л одоо хариулж байгаа шүү дээ. Шалдах хэмжээний нэгээрээ. Би ажиллаа хийж байгаагийнхаа төлөө ажлын хэсгийн гишүүнээр орж ажиллаж байгаагийнхаа төлөө ямар нэг байдлаар субъектив би өөрийгөө хамгаалж юм хэлж чадахгүй. Татаж авах эсэх асуудал бол зөвхөн ерөнхийлөгчийн онцгой бүрийн эрхийн асуудал, хууль санаачлагчийн. Түүнээс энийг хэн нэгэн идэлхгүй шүү дээ. Энд ажлын хэсэгт орж ирээ суусан би тухайлбал идэлхгүй энэ эрхийг. Монгол Улсын үндсэн хуулийн дэг журмын дагуу байгаа зүйлийг байгаагаар нь л би хэлж байна. Зөвхөн өнөөдөр хэлээгүй. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээх протоколуудаа би бас бүгдийг нэргэж үзлээ. Яг энэ зүйлэл би хэлж ирсэн юм билээ. Ягаад ч юм. Өнөөдөр би яг тэрийг л хэлж байна танд. Баярлалаа. За баасан жаргал гишүүн тодруулъя. За би асуултаа өшөө тодорхой асуугаатах юм.
ерөнхийлөгчийн хууль санаачлах эрх нь ямарваа нэгэн хязгаарлалт байхгүй гэж үндсэн хуулийн дээр заасан гэж та үзэж байгаа юм болвол уг нь бол бид нар Монгол Улсын их хурал эгийн тухай хуулиараа ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг буюу тэр дундаа их хурлын тухай хууль, их хурлын эгийн тухай хуулийг хэн санаачлах вэ гэдгийг нь уг нь заасан. Гэхдээ та нар энийг үндсэн хууль зөрчсөн хуулийн залтаа гэж үзэж байгаа бололтой. Тийм учраас ерөнхийлөгч энэ хуулийг санаачлах бүрэн эрхтэй гэж үзэж байгаа бололтой. Тийм гэж үзье. Энэ нь өөрөө парламент гүйцэтгэх засаглал, энэ эрх мэдлийн хяналт тэмцэлд ямарваа нэгэн сөрөг нөлөө авчрах уу? Үүнээс яаж хамгаалах вэ? Ямар нэгэн сөрөг нөлөө авчрах вэ? Энд чинь сөргөөр нөлөөлгүй л гэж асуугаад байна. Хоёрт би түрүүний асуултанд хариулт авсангүй. Ерөнхийлөгчийн 3 чиг үүрэг байгаа. Энэ 3 чиг үүргийн ариланд нь хамаарах юм гэж үзэж энэ хуулийг санаачилж байгаа. Хяналтын чиг үүрэг юм уу? Зохицуулах юм уу? Ажлын хэсгийн 2 номер. За баасан жаргал гишүүнээ би асуултанд хариулъя. Монгол Улсын үндсэн хуулийн би тодорхой заалтыг л одоо танд уншиж өгөх болох гээд байна л да. Тэр нь юу вэ гэхээр Монгол Улсын ерөнхийлөгч хууль санаачлах эрх бүхий субъектийн нэг байгаа. Энийг хуулийн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэж заасан. Тогтоож байгаа хууль тогтоомжийн таваас нэг эргээд заавал та надаас асуухгүй мэдж байгаа бах. Энийг засах эрх бол танд байж байгаа. Хоёрдугаарт та бас түрүү хэллээ. Ерөнхийлөгчийн аль чиг үүрэг гэж. Энэ шинжлэх ухааны нэр томьёо ойлголт. Тэгэхээр би одоо тэгээ тайлбарлахаар одоо бас хичээл заасан болчихвол уу яах вэ? Энэ шинжлэх ухааны нэр томьёо. Би тайлбарж өгч болно. Энийг бол шинжлэх ухааны үүднээс л тайлбарлахаар одоо хичээл заасан болчих гээд байх шиг байна. 3 дугаарт. За баярлалаа. Намын чимэг гишүүн асуулт асууя.